Европын холбооны санаачилгаар Монголд хэрэгжсэн энэ оны хамгийн чухал үйл явдал юу байсан гэж та хэлэх вэ? Европ Монголын анхны бизнес форумыг зохион байгуулсан явдал гэж бодож байна. Учир нь бид энэ форумыг удаан хугацаанд зохион байгуулахыг зорж эцэст нь амжилттай хийсэн. Форумд Европ болон Монголын олон компаниуд оролцсон байгаа. Үүнээс өндөр ач холбогдолтой бодит үр дагаврууд гарна гэдэгт найдаж байна. Австрийн ерөнхийлөгч Монголд айлчилсан нь бас нэгэн томоохон үйл явдал болсон гэж бодож байна. Та Монгол Европын анхны бизнес хөрөнгө оруулалтын форумыг дурдлаа. Энэ эрчим хадгалт цаашид Европын холбооноос Монголд хэрэгжүүлэх ямар шинэ санаачилгуудыг төлөвлөж байна вэ? Энэ онд болсон гол үйл явдлаас Монгол улсын ерөнхийлөгчийн Польш болон Чех улсад хийсэн төрийн айлчлалыг нэмж дурдж болох юм. Бизнесийн төлөөллүүдтэй хамт айлчилсан чухал үйл явдал болсон. Харин одоо бид ажлын эрчээ алдахгүй байхад анхаарах хэрэгтэй. Учир нь гишүүн орнуудтай хамтран зохион байгуулсан олон жижиг том форумын гол зорилго нь Европ Монголын бизнесүүдийг хооронд нь холбож өгөх байсан. Одоо эдгээр бизнесүүдийг хамтран ажиллахад нь дэмжих орчныг бүрдүүлж өгөх нь чухал байна. Бизнесүүд хоорондын харилцаа ихэлснээр худалдаанд дэмжлэг болж хөрөнгө оруулалтууд нэмэгдэх ач холбогдолтой. Европын холбоо Монголын бизнесийн форум үеэр Европын хөрөнгө оруулалтын банк, Монгол улсын засгийн газар эрчим хүчний салбарт 1 тэрбум еврогийн санхүүжилтийн их усрыг нээх хамтын ажиллагаанд гар үсэг зурсан. Up to 1 billion euros of investment into the energy sector. Энэ хамтын ажиллагаа хэрхэн хэрэгжих, ямар салбаруудад голчлон чиглэхээр байгааг тайлбарлахгүй юу? What sectors will it prioritize? Монгол улсын засгийн газар болон Европын хөрөнгө оруулалтын банкны шийдвэрээс их зүйл хамаарах байх. Учир нь тэд санхүүжилт олох төслүүдээ олж сонгох хэрэгтэй. Гэхдээ яриа хэлсэн явцад дийлэнх санхүүжилт нь сэргээгдэх эрчим хүч, тээвэр логистикийн холболтын чиглэлд хийгдэх нь тодорхой болсон. Мөн Монголд байгаа ч нөөц нь батлагдаагүй чухал ашигт малтмлын зураглалыг гаргах чиглэлд зарцуулагдах төлөвтэй байна. Үүнээс гадна хамтын ажиллагааны санамд бичиг байгуулсан нь төр хувийн хвшлийн хамтын ажиллагаанд шинэ боломжуудыг гаргаж өгөх болно. Өөрөөр хэлбэл маш олон төслүүдэд зөвхөн төрийн оролцоо бус хувийн хвшлийн оролцооч нэмэгдэх боломжтой юм. Европын холбоо болон худалдаа хөгжлийн банкны хамтын ажиллагаа сүүлийн жилүүдэд хэрхэн хувьсаа өөрчлөгдсөн гэж та хэлэх вэ? Бид худалдаа хөгжлийн банктай маш ойр хамтран ажилладаг гэдгийг ойлгож мэдсэн. Худалдаа хөгжлийн банкны хувьд Европ Монголын бизнес форумын чухал түнш байсан. Тэд бидэнд форум зохион байгуулахад туслах сонирхолтой байгаагаа маш богино хугацаанд илэрхийлсэн. Мөн худалдаа хөгжлийн банк нь олон Европын санхүүгийн байгууллагуудтай хамтран ажилладаг. Тэд ногоон санхүүжилтийн чиглэл төвлөрч, дэвшилтэт технологийн санхүүжилтийг нэмэгдүүлэх боломжуудыг идэвхтэй эрэлхийлж байна. Зөвхөн Европын банкудтай ч бус, Европын жижиг дунд бизнесүүд болон тэдний санаачлагуудыг дэмжиж ажилладаг. Тэгэхээр худалдаа хөгжлийн банк бол бидний найдвартай түнш, цаашдаа ч тийм байна гэдэгт итгэж байна. Монгол улсын арилжааны ууган банк, хамгийн том байгууллагын банк, худалдаа хөгжлийн банк нь 35 жилийн ойгоо тэмдэглэж байна. Та энэ банкны удирдлага манлайлагчдад юу гэж хэлмээр байна вэ? Худалдаа хөгжлийн банкнд ойн баярт нь баяр хүргэж, ирэх олон жилүүдэд нь амжилт хүсэж байна.